55 хоногийн гамшигын голомтоос хол амарсан эрхүүг эвхтэд өнөөдөр нутаг уцлаа. Өнгөрсөн 7-р сард Орсын албаоны улсын эрхүү мужид болсон үерийн улмаас 2400 орчим байшин барилга 20 орчим тосгон суурин газар усанд автсан. Үерт автаж орон гэргүй улсын айл эвхтүүдийг сэтгэл санаагаар дэмжих зорилгоор Монголд авчирч амраажээ. Үерийн бүсэд 2 цахилгаан станц усанд автснаас 3500 орчим хүн гэрэл цахилгаангүй болсон. Ус зайлуулах бүх сууг усан сан ажиллагаагүй болж гүүр замуу дэвдэрч гэмтсэн. Сэргэн босголтын ажил тэнд одооч үргэлжилж байгаа. Хөрс зэргэлдээ орон тэр дундаа монголчууд ихээр очиж суралцдаг эрхүү мужид ийм гамшиг тохиолдсон учраас гадаадад төгсөгчдийн нэгдсэн зөвлөлөөс хүүхдүүдийг аюулгүй тайван орчинд амраах санаачлалыг гаргасан байна. 100 хүүхэд амраах урилга эрхүү мужийн амбан захирагчдад явуулсан. Түүнээс бол 42 хүүхэд 6 багштай ингэж ирсэн байгаа. 100 хүүхэд тоонд яагаад төрөөгүй гэхээр тухайн гамшигын үеэр зарим хүүхдүүд маань бичгээрнтэй алдсан байдаг. Бичгээрнтэй алдсны улмаас гадаад паспортоос авч чаддаагүй ийм асуудлууд байна. Хүүхдүүдийг Улаанбаатар хоттой танилцуулж олон улсын хүүхдийн найрамдал төв уулын баяжуулах эрдэнэ түүлдвэрийн цуслан дамраасан байна. Энд байх хугацаанд нь тэдний гэр бүлийнхний амьдрах орчныг дээрдүүлэх арга хэмжээг авсан тухай мэдээлэл иржээ. Үер болох үеэр би эмээгиндээ байсан. Яг тэр үед шалгалтандаа бэлдээд сууж байхад ээж уцтаад энд байгалийн гамшиг болж байна гэж хэлсэн. Одоо ч тэнд нөхцөл байдал сайнгүй байгаа. Ээж ав хоёрт өөр хотод байр олгосон гэж тэд хэлсэн. Энэ хүнд үед биднийг хүлээж авсан монголчууддаа талархаж байна. Монгол надад үнэхээр таалагдсан. Бид 2 чуудаа цусланд амарсан. Олон хүүхдтэй найз болсон. Монгол улсын ерхийлэгчтэй ч уулзсан. Сэтгэгдэл маш өндөр байна. Би эцэг хүүхдтэйгээ байнгын холбоотой байгаа. Үерийн үеэр миний амьдарч байсан гудамж бүхэлдээ усанд автсан. Тэнд нөхцөл байдал баг зэрэг дээрдэж байгаа гэсэн. Хөрс зэргэлдээ улс оронд гамшиг тохиолдох үед манай улс орон гэргүй болсон хүүхдүүдийг авчирч аюулгүй орчинд амрааж байгаа нь анх удаа бишээ. Тухайлбал 1980-ад онд Чернобыльд болсон дэлбэрэлтийн үеэр 2009 онд Сичуан мужид болсон газар хөдлөлтийн үеэр хүүхдүүдийг хүлээн авч байсан. Онцгой байдлын байгууллагаас улсын хэмжээнд сургууль цэцэрлэгийн галын аюулгүй байдалд хяналт шалгалт хийж эхэллээ. Шалгалтын хувьд аврах